Oder kommt Renault? Sehr gut, ciao, muss man. Hi, hi. Was Du, passiert? Tagsam. Tagsam, du, der Junge, du kannst das. Wer macht das mal? Ciao, ciao, muss. Hi, Was hat die Udrum, mit ich mir kann das vor? singen, oh. No, Nee. tat mo tak kam der Deutsche, no. Ja, ich gucke gerade über. Ja, Am no. besten, das ist so die Story drin. Ja, ich sage ein Sekund, das ist interessant. Ja, Ja, ich gehe da am Weg. Gott neu. Zatteln du rot mit drin? So, jetzt schon muss Stream der Rückschnur der Rat. Stream will schon zu drehen. Jojo, Goro, na ja. Boah, was ist denn? Nimm ich das Konas. Podcast stream дээр хийж байгаа болоо. Podcast stream хийхгүй аадаг ш. Одоо Lotus stream тэ. Өөрөсөн тоглох гэж баг краун орж байхад энэ топ бен бич болоо гэжтэй нөгөө энэ чинь нөгөө фейсбુક чинь цаанаас нөгөө юу ярагтаад юма миний фейжиг нөгөө гейминг фейж гэж төвчүүлэн тэгсний дараа топ бен энэ төр бүхэн насддаг байхгүй ингээд бичээд үзье да нийтдээ тоглоход албаар ингэж өгөл шүү дээ. Наа тоглоомоос өдөө чичгэж. Гэтэ цол нэмэхгүй байх тий. Жужуу чу. Чу гэдэг юм байна даа. Battle. Хоёу нь юу юм? Room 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 л гэчихнэ. Стример ширдээд гоё олоод room нээж өгөн штэ. Тэрнээс 10 хэдэн үнэтэй room нээхэр чинь наач дүүхгүй шүү дээ хүүхд минь. Мэдэж байна уу? Нэг лаг хаа. Окей. Оо. Нигээр юу авах юм? Гүст. Хоёроо орнд юм уу хин? Нэг хэрцэгт олчих. За, сэхлэг үл энэ. Энэгээр чинь юм ангир орноо. Йоо. Зангир орж ирээд бүр шэрч. Айгу хүн үзүүлээд ангир чинь юм байна. Алахгүй. Ай ой. Гэтийн энэ хугацаатай юм биш үү? За баярлалаа 20 сэлгүүр. Яа тэгч.
Dün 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 dün. Dün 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 dün. Дөрөлөөрөө Ёо, рум мөм нэвэл бараг хүн ахаа болцсон биш байна. Хүмүүс рум мөм сонирхоо болцсон биш бараг. Рум нээлхмээр байгаа юм байна. Гараа орог. Би ч одоо рум нээх бүр намайг яг хийж яхад рум хүмүүс рум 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 гэж хүчгээд байдаг. Одоо рум чинь нэгэд үзсэн нээлгдэх ч хүү алах зүгээр. Рум хүсэж байгаа хүн чи алах. Рум нэлгэх гэсэн хүн байхгүй юм шиг байна. Тэр рум дарах хүмүүс зүрн цогцсон мөлий. Манай зөвхөн тунсан үзэж чадлах шиг шин. Юу ч тоглож байсан үзэж чаддаг. Тэр 8 эсрэг 8 аймаг нь гоё юм биш үү те? Мэдгүй би эсвэл тэр map дээр ерөөсөй тоглож үзэж шүү дээ. 8 эсрэг 8 тэдэм гоё юм биш. Эн лотос буткай дээрээ барах юм байхгүй бах уу? Аа. Оо тэдэм мэдэм ч анаа бүр амар тоглодог хүүхдүүд их болсон. Тэмиг бол ерөөсө барахгүй мэл. Оцоц. Лэм толтолцол. Одоо манай найзуудаас ингээд юу яах юм бэ? Өрөм нэгэд яг тэдэм эсрэг тавлыг гэдэх юм бол хүмүүс байгалах шиг. Багш таа дээрээ айлхана да. Тиштэй.